лангас байгаа нийт монголчуудаа сар шиний миний төвшүүлээ. Цагаан сар гэж ямар баяр байдгийн босоо хүм басхан өнсөлдөг хацрын баяр юм уу? Айл басхан бууд хийдэг бодны баяр юм уу? Хүм басхан дээлэн басдаг дээшний баяр юм уу? Аа мэдлээ мэдлээ амар байна уу гэж залгадаг ахан дүүсийн баяр юм байна. Амтай өвгийг хүтэн давсаж хүм болгоны баяр юм байна. Баярлалаа.